Гүшүүн байнгын орооны дарга сая зохицуулалт гүшүүний асуултанд хариулж байгааг харахад бол төсвөр ажлын байрыг нэмэгдүүлэх талаар их гоё одоо санаанууд хэллээ. Тэгээ энэ одоо дагж байгаа хуйлуудын ямар хуйлаар энэ байгууд одоо энэ яг татвар төлж байгаа төсвийн орлогыг нэмэгдүүлж байгаа хүмүүсийг дэмжиж байгаа бодлого илэрч байгаа вэ? Төсвөөс ирнэ яг ямар бодлогоор илэрч байгаа вэ гэдэг асуу. Жил жилийн төсөв нэмэгдэж байгаа, орлого нэмэгдэж байгаа, зараа дагаа зарлага нэмэгдэж байгаа. За орлого нэмэгдэж байгаа хэсгээ яаж одоо өснө нэмэгдүүлэх үү, яаж одоо тэрийг томруулах үү гэдгийг одоо байнга орон дараа сая нэлээд дэлгэрэнгүй хэллээ. Тэгээ ямар бодлогоор дэмжиж байгаа вэ 21 онд? Дагж байгаа хуулиудад энэ зүйл суусан уу? Анзаарахдахгүй байгаа л да. Энийг би бас тодруулж асууя. Яг гоо датрын ерөнхий хуульд өөрчлөлт орж байгаа юм байна. Нэгэн цонх нэгдсэнийх би нэг деталь асуулт асууя. Сангийн амнаас. Би 3 жилийн өмнө бас асууж ирсэн. Тэгэл нэг аргалаад өнгөрчихсэн юм л та. Нэмэгдсэн өртгийн албан татврын төлсөн дүн яагаад татвар төлөх хасагдах зардлаас хасагддаг юм бэ гэж. Деталь асуулт шүү. Нэгэн татврын хувьд онгорхоо гарсан учраас дагж байгаа хуулийн татвар ч юм байна. Тодорхой хариулахыг хүсье. Надаас ер нь бизнес эрхлэгч нар тийм бизнестээ одоо хүндрэл учирсан асуултнуудаа надад өгдгийг ирнэ. Намаг одоо хин гэж хардаг юм итгэхгүй. Намаг одоо хамгаална одоо энэ миний өмнөөс дуугарна гэж боддог. Тийм учраас би одоо энийг дамжуулж хэлж байгаа юм. Яагаад нэмэгдсэн өртгийн албан татврын төлсөн дүн татвар төлөх зардлын тэр зардлаас яга асахдаггүй байна. Энийг ямар дэгээр, ямар хуулиар, ямар журмаар зохицуулсан юм? Дөнгөж төрөөхөн тэр журам мурмаар одоо асуудлуудыг зохицуулах нь буруу гэж одоо яг саяны хуулийн өмнө яригдсан. Ер нь бол бид нарт дутагдж байгаа зүйл гэвэл ер нь төрийн албаных нэг бол одоо ингээд сонсож байхад бол ер нь бас л одоо олон зүйлээр урамшуулж байгаа шүү дээ. Гэтэл татвар төлж байгаа улс орныг авч явж байгаа хүмүүсийг яаж урамшуулж яаж тэр хүмүүсийг сонирхлын дээшлүүлэх вэ? Одоо 1 сая төгрөгийн цалинтай ажилт хүн олдохгүй байна шүү дээ. 2 сая ч бараг олдохгүй. Энийг бүгдөө мэдчихэе баг. За 2 сая ч яриад байгаа баг гэж бодож байна. Өдрийн 50-60 мянган төгрөгийн ажилтлаа хүмүүс ирэхгүй байгаа. Дийлэн гитэн шүү. За хөө зарим нь ирж байгаа хөө тэрийг ойлгож байгаа. Ялангуяа хавар намрын цагт. Одоо намрын үйлрэлт ялангуяа. Тэгэхээр одоо энэ татвар төлөгчдийн одоо бааз суурийг нэмэгдүүлэх, хүний хөдөлмөрийн сонирхлыг дээшлүүлэх талаар төсвийн бодлого, төсвийн хүрээнд, төсвийн хөрөнгө оруулалтын зардлын хүрээнд, дагж байгаа хуулиудын хүрээнд яаж дэмжих вэ? Баярлалаа. Асуулт хариулсан дараа тодруулъя. За, төсвийн байнгын орооны дарга чавхлан хариулъя. За, би зарим асуултанд хариулъя. Хамаатрын шинэ энэ удаагийн дагсан хуулиуд дотор татвар үндсэн зүйл байхгүй. Тэгэхээр за би хариулчихъя. За тэгэхээр татврын бодлого хөндөж дэмжиж болно, хөндөхгүй ч дэмжиж болно шүү дээ. Өнгөрсөн 4 жил бид татврын багц хуулийг бид цуг сууж хагаад маш том том өөрчлөлтүүд орсон. За энэ дотор татврын бодлогоор дамжуулж баялаг бүтээгч, үйлдвэрлэгч, аж ахуйн нэгжүүдийг дэмжсэн маш олон залтууд байгаа. Та маш сайн мэдж байгаа. Тийм учраас энэ удаагийн төсөв батлахтай энэ дагсан хуулиуд дотор ямар ч үсэн татврын хувь хэмжээг нэмээгүй. Эм чинь дэмжиж байгаа бодлого байхгүй. Энэ татврын энэ багцлуунд орсон өөрчлөлтүүдэд хадгална. Энэ бас л төсвийн бодлого. Өөрчлөлт орохгүй, нэмэхгүй. А харин татвараа нэмэхгүйгээр орлого нэмж төлүүлсэн байлээ засгийн газар. За энд нь одоо засгийн газарт баяр үргэе. Агцгүйн орлого харин их сайн энийхөө өнөө сайн ажиллаар орлого 100% бүрдүүлээрэ. Энэ жилийн тодорхой дараах орлого 10.7 их наяд 21 оны төсвийн орлого 13.1 даруй 2.4 их наяд буюу 20% нэмгээд ороод ирсэн байлээ. Ганц татвар нэмээгүй, татврынхаа суурийг технологи ашиглаж татвар хураах үйл ажиллагаагаа сайжруулж татвар төлдөггүй татвар төлөх ёстой ийм татвар төлөгч нарыг одоо илрүүлж гэж татврынхаа суурийг тэлэх замаар орлого нэмэгдүүлж байгаа.
ийм зүйл байгаа. Тэгэхээр ямар ч байсан 21 онд татварын бодлого өнгөрсөн одоо 4 жил батлагдсан тэр хэмжээндээ хувь хөвчлийг дэмжих тэр бодлого шингээгээд доктортой үргэлжлэнэ л гэж хэлээ да. За, Хүрл Баатар сайд харуулъя нэмж. За, Ганбаатар гишүүн асуултанд хариулъя. Тэр нөөтийн татварыг суудгагч нь бол иргэнч бай аж ахуй нэгжийн одоо төлж байгаа татварыг суудгаж аваад төсөвт төлж байгаа. Тэгэхэр чин тэр хүн бол тэр иргэнч бай аж ахуй нэгжийн төлсөн татварыг суудгаж авсан хүн. Учираас өөрийнх нь компанийн зардал бол биш. Тэм учраас зардал тооцдог. Ийм логик гэж. За, Ганбаатар гишүүн 1 минут өгье. Чамплын Ганбаатар гишүүн. За, 1 минутанд хариулахд хэцүү юм. За, яг хөө төсөв ярилцж байгаа үед би тэр нөөдтэй холбоотой асуудлаар ярив. Зүгээр жавхлан даргын одоо байр суурин дээр нэмэт хэлэхэд бол зөвхөн татвар нэмэхгүй байх гэдэг одоо ажил олгогч нарыг дэмжиж байгаа бодлого гэж харч байгаа л одоо уучлаарай. Татвар нэмэхгүй бол одоо та бүхний бизнес эрхлэгчдийг дэмжиж гинэ гэж бодож байгаа л одоо энэ үнэхээр харамсалтай байгаа шүү. Татвар төлөгчдийн мөнгөөр одоо энэ улс орон амьдраад явж байгаа гэдгийг ойлгож байгаа бол буцаад тэр хүмүүстээ олж байгаа орлогынхоо тодорхой юу зарцуулдаг байх ёстой гэдэг бодлогыг би ярьж байгаа. Түүнээс биш татвар нэмэгдсэн гэж яриаг шүү. Тэр татвар төлөгчдийн бааз суурийг нэмэгдүүлэх талаар ажилддаг байх ёстой. Байгууллага одоо ажилчтай одоо яаж урамшуулт тэр ирээдүйд ажиллах сонирхлыг нөдөөж дээшлүүлдэг вэ гэдгийг ойлгож таар шүү. Түүнээс татвар нэмэггүй байх би бодлогоор дэмжиж байгаа шүү гэдэг бодлого үнэхээр харамсалтай бодлого шүү. Би За Батцуур гүшүүн асуулт асууя. За энэ дагалт хөлөттэй холбоотой энэ малын малаас авах татварыг ч одоо тоололсон газраас авах юм уу? Данстай байгаа газраас авах юм уу гэсэн асуулт байгаа. Жишээлх юм бол төрөнд тийм зөрүү гарч илээ шүү дээ. Атраар явж байгаа газар чи тэнд одоо усыг нууж гин, өвсийг нэдэж гин, тэр байгаль орчныг одоо дараа төлж гин, тэнд нийгмийн харилцаанд орж гин. Тэндээ татраа төлөх үү? Бүр өөр одоо данстай байгаа газраа төлөх үү гэсэн. Энэ асуулт байж байгаа. Энийг маш тодорхой болгохгүй бол анхны шатанд одоо хамгийн их маргаан гарах завсардаж үлдэх чи бирүүгээ чихэх ийм одоо маргаа үүснэ. За ер нь бол бас хүний гараа магаа ойруулж байгаа юм л да. Орон нутгаараа өгдөг нь